За эхэн бүсүүдийнхээ өнөөдрийн амгалангийн айлтгая. Шинээр томилогдж байгаа Монгол Улсын засгийн газрын гишүүдэд амжилт хүсье. Би бол асуулт асахгүй ганц хоёр үг хэлчихье. За өнөөдөр Монгол Улсын эдийн засаг хүнд байгаа энэ цаг үед гадаадын зээл тусламжаар барь санхүүжүүлж байгаа энэ хөрөнгө оруулалтын дээр бас их анхаарч ажилламаар байгаа. Гадаадын зээл тусламжаар эрчим хүчний их үсвэрийг сайжруулах олон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлж ирсэн. Гэтэл харилцан адилгүй энэ санхүүжилтийг зарцуулдаг ийм явдал байгаа нь судалгаагаар харагч байна. 2015-4 онд Алтан хуягийн засгийн газрын үед 3 дугаар цахилгаан станцын 50 мегаваттын өргөтгөлийг 35 сая Америк доллараар санхүүжүүлж барьсан байгаа. Гэтэл 2018-19 онуудад Эрдэнтийн яг адилхан 50 мегаваттын 2 цахилгаан станцыг 48-51 сая доллараар 2020 оны улсын төсөвт Дорнтын цахилгаан станцыг 78 сая долларын ийм төсөв суулгаж санхүүжүүлж барьж байгаа юм байна. Энэ бүх тоног төхөөрөмжийг өнөөдөр бүгд хятад улсаас авч ирж хятадын зээлээр барьж байгаа. Гэтэл яхаараа ийм одоо асуудал нэг станц 35 байдаг, 50 байдаг, 78 болдог. Энийг би их сэжиглж байгаа. Нэг бол мөнгө угааж байгаа мó, нэг бол их технологи байгаа мó. Энийг би цаашд энийг ярьж асууж сургалх болно. Энэ одоо төсвийн тодотгол хийж байгаа. Энэ үеэр бүр энийг би зөрүүд асууж яагаад ийм ганцхан газраас ганцхан улсаас хамаардаг энэ их үсвэрийг ингэж ашигладаг гэдэг талаар бас та нөхдүүд дараа нь бас анхаарч ажиллахыг хүсье. За танай засгийн газрын мөрийн хөтөлбөрт Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станцыг барина гэсэн ийм том хөтөлбөр орсон. Энэ бол энэ цахилгаан станцыг барьж баруун бүс нутгийг эрчим хүчээр ханган хямд төсөр цахилгааны эрчим хүчийг ард иргэд үйлчлэнэ гэж ингэж ярьж олон удаа тууц хайрласан. Мөнгнөөс илүү үн шинтэй зүйл байдаг гэдгийг бодох хэрэгтэй байна. Эрдэнэ бүрэнгийн сүжигтэн хавцал гэдэг бол өнөөдөр хар ус нуурын экосистемийн гол төв. Хар ус нуурын ховд голын бүх загас энд очиж төрсөө шахдаг. Энийг бүх хүн мэдж байгаа шүү. Тэр төрс шах үеэр очиж гараараа ингээд загсыг барьж авдаг. За байгаль орчны үйлдвэрээр хамтарч ажиллаарай. За эхэн хүчний үнс